Би чамд нэг нууц хэлмээр байна. Би чиний амьдралын мөч бүрт чамтай хамт байна. Зоригтой бай. Бас сайхан сэтгэлтэй бай. Kind. Чи одоо хойд ээжтэй боллоо. Бас хоёр хөөрхөн эгчтэй боллоо шүү дээ. Чамайг аюулгүй газар авчирсан болохоор сэтгэл минь амарлаа. Элла, бүх ажлаа дуусгачихаад хоолоо идэх юм байгаа биз? Тэгнэ хайртай ээж минь. Ингэж дуудсаны хэргүй хатагтай л гэж дууд. Үнс тоостой зууралдагч. Заваан Элла. Үнсгэлжин. Залуу хатагтай минь, чи зүгээр үү? Чамайг хэн гэдэг юм? Чи мэдээд хэрэггүй байх. Намайг уучлаарай. Чи яагаад ч штэ. Чиний ч буруу биш шүү дээ. Би чамтай дахиж уулзмаар байна. Тийм гэж үү? Элла, чи бусдаас илүү сайхан сэтгэлтэй. Гайхалтай охин гэдгээ үргэлж санаж яваарай. Миний ээжийн хуучин даашинз. Ийм даашинзтай бүжгэнд явж болно гэж үү? Ингэчихвэл арай дээр. Чи хэзээ ч бүжгэнд явж болохгүй. Өршөөгөөрэй. Яагаад уйлав охин Та минь? хэн бэ? Арай дээр боллоо. Шидэт эгнэ байна штэ. Хулганууд хаашаа явчих вэ? Эднийг шилээр хийсэн юм уу? Хөлд эвтэйхэн байгаа биз? Харин одоо бүжгэндээ явах цаг боллоо. Хүмүүс бүгд чам руу хараад байна. Үгүй дээ. Тэд бүгд чам руу харж байна. Сайхан сэтгэл байгаа газар сайн үйлс байна. Сайн үйлс байгаа газар ид шид байна. Үгүй. Би тэрнийг олох ёстой. Чи энийг хайж байна уу?